За сайн байцгаана хүмүүстээ Монгол Космос технологийн коллежийн газар зүйн багш Одон Сүрэн байна. За өнөөдөр бидний үзэх ёстой хичээлийн сэдэв бол салхины төрөл гэсэн хичээл байгаа. За эхлээд гарчлаа тавьж өгөх. Хичээлийн гол зорилго бол ер нь салхи гэж юу юм бэ? Салхи яаж үүсдэг юм бэ гэдэг гол зорилго нь байгаа. За тэгээд зорилтын хувьд гэх юм бол салхи гэдэг талаар мэддэг болно. За тэгээд салхины төрлүүдийг нэрлэж сурна. Ямар үед салхи үүсдэг вэ гэдэг шалтгааныг бас мэддэг болно гэсэн. За үндсэндээ бидний амьдрал дээр хэрэглэдэг бас нэг зүйлүүд бол үсний сенс. За үсний сенс бол үндсэндээ салхи үүсгэж байгаа нэг онцлог үед илэрхийлж байгаа. Үсний сенсний хойдолд бол байдаг нөхцөл хэсэг бол их дагалттай агаараас багдаалт бүхий салхины сенсний дотортлын хэсэг рүү агаарыг шилжүүлээ. За тэгээд буцаад тэндээ бол их дагалттай орон үүсгээд буцаад багдаалтай газар руу үүсгэж байгаа. Энэ бол үндсэндээ салхины төрөл гэсэн. За үндсэндээ салхи гэж тэгвэл юу хэлдэг юм бэ гэхээр ерөөсө даалтын зүрхнээс үүсэж байгаа даалтын зүрхнээс үүсэж байгаа хөндлөн чиглэлийн хөдөлгөөн гэсэн. За харин хөндлөн чиглэлийн хөдөлгөөн. Та нарын дээд талаас бол хизээж салхидаггүй дээрээс ч юм уу эсвэл бол яг хөлөнд ороос ч юм бол салхидаггүй. За тэгэхээр зэрэг энэ бол үндсэндээ зөвхөн хөндлөн чиглэлийн хөдөлгөөн байна гэсэн. За салхиг бол мэдээж бид нар бол хит хитэн төрөлд бол ангилж үзнэ. За энд бол юу үзэж байгаа вэ гэхээр зэрэг за агаарын даалт бол бид нар байнга хосож өөрчлөгдөг. Та нар цагаагаар мэдээ үзсэн бол үздэг бол за өнөөдрийн агаарын температур 800 эдэн гектопаскал 1075 гектопаскал гэх мэтээр ингээд байнга өөрчлөгдөж байдаг. За яг энэ өөрчлөлтөөс бол үндсэндээ үүсээд бол агаарын яг тийм шилжилт хөдөлгөөнийг бол үндсэндээ салхи гэж бол нэрлэдэг байна гэсэн. Тэгээд энэ үйл явцын үр дүнд бол салхи бол өөрөө цагаагаар үзэгдэл байна. За тэгээд юуны салхины хурд мэдээж чиглэл. За тэгээд хүч гэсэн үзүүлэлтээр бол хэмжинэ. За та нар ингээ анзаардаг бол зарим үед хүчтэй салхитай гэдэг. Хүчтэй салхитай гэхлээр мэдээж пизийн хэмжигдэх болох хүч. За мөн юу хурд пизийн хэмжигдэх болох хурд. За мөн чиглэлтэй хаанаас чиглэж байгаа вэ гэдэг чиглэлүүд бол ингээ яах нь тодорхойлж байгаа гэсэн. За энэ бол биччихье. За энэ гурван зүйл бол үндсэндээ салхийг бол илэрхийлээд байгаа гурван зүйл байна. За салхины хурдыг бол мэдээж та нар анзаардаг бол салхины хурдыг за энд байгаа энэ хурдыг бол яг метр секунд километр цаг гэх мэт үзүүлэлтээр бол хэдэн километр цагийн хурдтай ч гэдэг юм уу те. За мөн баг зангилаа гэсэн зүйлүүдээр бол салхины бол хурдыг бол хэмждэг гэсэн. За тэгээд салхины хурдыг бол мэдээж энэ бол нөгөө хэмжих нэгж байна шүү дээ. За хэмжих нэгж нь бол метр секунд километр цаг баг зангилаа гэсэн хэсгүүдээр бол юу яах вэ? За хэмжих багжийн хувьд аваад үзэх юм бол салхийг мэдээж хэмждэг багж гэж байдаг. За энийг бол пилюгер гэж бол нэрлэдэг. За та нар анзаардаг бол ингээд зарим газрууд нэг юм чиглэлтэй юм одоо кинон төр дээр бол юм дахиад механик зурагтай тийм багжууд бол байж байдаг. За тэрийг бол хэлж байгаа гэсэн. За мэдээж энэ салхинд нөлөөлж байгаа хүч хурд чиглэл нь бол өөрөө яг үгээр зэрэг даалтын градиентийн хүч, за тэгээ үрэлтийн хүч, төвөөс зугтах хүч бол эдгээр нэг юмнуудад бол чиглэл болон хурд хүчүүдэд бол тодорхой хэмжээний нөлөө үзүүлж яадаг байна гэсэн. За тэгээд мэдээж энэ нь бол өөрөө агаарын нэгттайгаа бол нэгт холбоотой байна гэсэн. За бид нар бол өмнө ярьжсэн та нар нөгөө чулуун мандал бүлэс сэдвүүдээр бол бид нар өмнө нь бол дэлхийн бөмбөрцгийн хойд Асын голууд дандаа нөгөө юуныхаа эргийнхаа баруун эргийг бол идэж устгаж
ярьжсэн. За хэрвээ энийг гол гэж үзэх юм бол голын чиглэл ингээд идэхэд дандаа энэ энергиудээ бол идчихэд баруун энергиудээ бол идчихэд за мэдээж бол бид нар энэ хэрэгцээ хэсгийг бол мяндар гэж нэрлэнэ гэдэг бол ярьсан байна. За голын тахирлын хэсэгтэй энэ тахирлын хэсгүүд бол үндсэндээ дэлхийн бөмбөрцгийн хойд харсад бол дэлхийн бөмбөрцгийн хойд харсад Королевсын хүчний нөлөөгөөр бол ингэж нэг голынхоо эргийн бол дандаа баруун эргийг бол эргэжээдэг. За яг энэтэй холбоотойгоор бол дэлхийн бөмбөрцөдөр бол салхины чиглэлүүд бол бас яг адилхан өөр байж болдог байна гэсэн. За эндээс үзэх юм бол бид нэр энэ дээр ингэж зурчтай. За энийг бид нэр ингээд экваторын шугамд үздэг. За яг тодруулаад зурчтэй. За энэ ямааныг бид нэр экваторын шугам гэж үзэх юм бол экваторын шугамаас хоёр тишээгээ тропикийн бүс буюу тропикийн бүс за энэний дараа бол субтропикийн бүсүүд за субтропикийн бүс за энэний дараа бол нөгөө туйл орчин ингээд үндсэнд нь ингээд дэлхийн дулааны балансыг бид нар бол 7 хэсэгт хувааж ангиж хуваадаг та яг адилхан салхины бүсийг бол бас яг ингэж ангиж болох нэ гэсэн. За ингээд ангилаад үзэх юм бол үндсэндээ энэ салхиж байгаа салхиуд бол харилцаа адилгүй өөр байдаг байх нэ. Яг л энд нөгөө нэг даралт энэ дээр юу нөлөөлөд агаарын даралтын зүрхнээс үүсэж байгаа гэж байгаа учраас даралт их байх юм бол даралт бага байх юм бол гэд хоёр янзын зүйлүүд яригдана гэсэн. Мэдээж энэ салхи өөрөө даралт ихтэй бүсээс даралт багатай бүс рүү явж байгаа учраас хойд дэлхийн бүрийн одоо хойд өмнөд туйлаас бол яах нь даралт багатай энд байгаа сэрүүн бүс төр. За сэрүүн харин экваторын нөгөө тропикийн бүс төрөөс бол яах нь тропикийн бүс төрөөс буцаад иргээд энд нөгөө нэг сэрүүн бүс төр рүү чиглэсэн ийм салхи бол байнга салхилж яадаг байна гэсэн. Яг гэвэл энэ өөрөө даралт ихтэй бүс. Энд даралт багтаа энд даралт ихтэй. Тэгэхээр зөв даралт ихтэй газраас даралт багтаа газар руу дандаа салхины чиглэлүүд бол өөрчлөгдөж байна. За энэ мөн яг адилхан нөгөө түрүүний ярьсан энэ Королевсын хүчний нөлөөгөөр энэ дээр бол нөгөө дэлхийн бөмбөрцгийн өмнөд болон хойд хасад дандаа чиглэлүүд нь бол яаж байгаа юм өөрчлөгдөж байгаа гэсэн үг байна. За энэ мэдээж салхины чиглэлүүд бол тодорхой хэмжээгээр бол өөрчлөгдөж байгаа. За тэгээд дараагийн ярих хэвээр бас нэг зүйл бол муссан салхи гэж бол бид нэр ярьдаг. За энэ муссан салхи юу хэлж байгаа вэ гэхээр за энийг бид нэр их газар гэж үзчихээ тийм. За их газартаа мэдээж хэлэхдээ далаа байгаа гэж үзэх юм бол энэ далаа байгаа гэж үзэх юм бол энд байнга салхины чиглэлүүд бол өөрчлөгдөж байгаа. Энийг бол бид нар сая их газар гэж үзсэн шүү дээ. За энэ бол далаа юм байна. За далаагаас их газар руу чиглэлтэйгээр салхиж байгаа салхийг бол зөвхөн зуны үйлрэл далаагаас их газар руу салхиж байгаа салхийг бол за харин өвлийн үйлрэлд их газраас эсэргээр далаараа чиглэлтэйгээр ингэж салхиж байгаа энэ салхийг бол бид нар муссан салхи гэж хэлдэг. Муссан салхи. Яг далаа их газар хоёрын хооронд улирлаар чиглэлээ өөрчлөж байгаа салхи. Тэгэхээр зэрэг энэ дээр бол ингэж хэлж болно шүү тодорхой нь бол за муссан салхи гэж юу хэлэх вэ гэхээр зэрэг ерөөсөө улирлаар чиглэлээ өөрчлөж салхи. За улирлаар чиглэлээ өөрчлөж салхи. Яг зуны өдөр бид нар голын ирэг дээр очиход голоос сэнгэлсэн салхисан нэгдэгээ гэдэг бид нар өмнө нь бол хийм амтал бүлэг сэдвийн хүрээнд бол ярьж байсан. Яг тэрнтэй адилхан зун бол далаагаас их газар дөө өвлийн өдөр их газраас далаараа салхиж байгаа энэ салхийг бол муссан салхи гэж бол нэрлэдэг. Тэгэхээр энэ салхи бол өөрөө улирлаар чиглэлээ өөрчилдөг салхи байна гэсэн. За дараа нь бол пассат салхи. За энэ пассат салхи нь юу хэлж байгаа вэ гэхээр ерөөсө субтропикийн их даралтын бүс төрөөс энэ субтропикийн их даралтын бүс төрөөс тийм ээ. За энийг
дотор листийн бол яг батлах чи. За энийхээ экваторын шугам зурж та дэвтэртэй бас энийг бас зургаар бол бас ингэ тэмдэглэж аваарай гэсэн. За энэ экваторын бүс тийм ээ. Экваторын шугам. За экваторын шугам буюу экваторын шугамаас хоёр тишээ субтропикийн бүс гэж байгаа тийм. За энэ субтропикийн бүс. За ингээд субтропикийн бүс. За энэ субтропикийн бүсээс үндсэндээ багтаал бүхий экваторын зөвлөө. Яг энэ тропикийн бүсрээс ингээд экватор руу яг салхилах нэ. Яг энэ экваторын чиглэлээр бол салхины чиглэлүүд бол яг өөрчлөгдөж байна. За энэ салхийг бол пассат салхи гэж бол нэрлэдэг байна. За ерөөсөө экваторын за энэ дээр тодорхойлох дээр бичээ те. Пассат салхи гэж юу гэдэг вэ гэхээр ерөөсөө субтропикийн бүсээс субтропикийн бүсээс экватор руу чиглэлтэй. За экватор руу чиглэдэг салхийг бол пассат салхи гэж бол нэрлэдэг байна. За дараа нь талаар баруун зүгийн салхи. За энэ баруун зүгийн салхи нь болохоор нөгөө энэ субтропикийн бүслээрээсээ энэ субтропикийн бүс рүү ш тийм ээ. За энэ субтропикийн бүслүүрээсээ багтаалт сэрүү нөгөө хойд зүг рүү чиглэж байгаа салхи гэсэн. За ингээд хоошоо чиглэлтэйгээр одоо энийг хэдүүлээ юуны субтропикийн сэрүү бүслүүр ихийг гэж хэлж байна. Тэгэхээр энэ чиглэг ингэж салхиж байгаа салхи байна. За энэ нь мөн адил нөгөө кролисийн хүчний нөлөөгөөр энэ дээр бас ялгаа авах ш тийм ээ. Дэлхийн хүмүүсийн өмнөд хойд тагс ялгаа авах адилхан сэрүү бүслүүр байгаа. За энэ нь бол бас нөгөө кролисийн хүчний нөлөөгөөр чиглэлээ тодорхой хэмжээнд ялгаа авах өөрчилж идэг байна. За энэ нь бол хойд дэлхийн хүмүүсийн хойд тагс болгоод яг миний ингээд зурсан шиг ингээд баруун өмнө зүгийн салхи. Энд дээр анзаарч байгаа тийм жоохон далид зурагдаад байгаа харж байгаа. Ингээд баруун өмнө зүгийн салхи болоод явчихдаг. За харин дэлхийн бөмбөрцгийн өмнөд тагс болоод ирэхээр зэрэг зүүн хойд зүгийн салхи болоод чиглэлээ өөрчилдөг. Чиглэлээ өөрчилж идэг байна гэсэн. За тэгээд дараа нь бол туйл орчмын салхи. Мэдээж туйл орчим гэдэг бол энэ хэсэг тийм ээ. Энийг хойд өмнөд туйл гэдэг энийг үзчих юм бол туйл орчмын салхи. За мэдээж туйл дээр бол их даралтын бүслүүр. За энэ их даралтын бүслүүрээс бага даралт бүхий сэрүү рүү салхиж байгаа энэ салхи. За энэ салхи нь мөн яг адилхан нөгөө кролисийн хүчний нөлөөгөөр чиглэлээ бол дэлхийн бөмбөрцгийн хойд болон өмнөд тагсад бол өөрчлөгдөж идэг. Тийм. За тэгвэл энийг нь бол ихэвчлэн бид нар бол туйл орчмын зүүн зүгийн салхи гэж бол нэрлэж идэг. Ерөөсөө энэ нь ялгаа авах манай улсад бол ингээд та нарыг мэддэг тийм ээ. Хойд тагсад болоод ирэнгүүт баруун хойд зүгээс манайх дандаа баруун хойд зүгээс салхилдаг шүү дээ. За өмнөд тагсад болоод баруун өмнөд зүгээс салхилдаг. Ингэж бол чиглэлээ бол өөрчилж идэг байна. За бидний ерөөсөө судлах хэвээр хамгийн гол зүйл нь юу вэ? Салхи яаж үүсдэг вэ гэдэг тийм. Салхи бол даралтын зөрүүнөөс үүсдэг байна. Тэгээд даралтын зөрүү нь бол ингээд дээрээсээ доошоо нэг чиглэлтэй өөрчлөгдөж идэг учраас бид нар нөгөө өмнө ярьсан самжээвэл уулын орой дээр байгаа хүн тийм уулын орой дээр нэг хүн байдаг үзэл. Энэ уулын орой дээр байгаа хүн халууцгүй уулын дэг байгаа хүн халууцгүй гэдэг юм ярьжсэн тийм. Тэгэхээр зэрэг яг энэ уулын орой дээр байгаа хүн хичнээн гэдэг зарим хүмүүс төгдөг л ингэ нагтаа орхон байсан учраас халууцсан юм. Гэтэл энд бол нөгөө нэг даралт температур бол харьцангуй бага. Яагаад гэвэл энэ нөгөө даралт температур сэрүүх юм биш. Яагаад гэвэл энэ дээр нөгөө нэг далайн түвшнээс дэш хэдэн метрийн өндөр дөрвж байгаас шалтгаалаад температур буурж байгаа зүг тогтлоод байгаа бол энэ дээр бол сэрүүх юм байх учраас уулын орой дээр байгаа хүн бол арай жоохон салхилаад илүү байна гэсэн. За нандор байгаа хүн бол арай бага гэсэн. За тэгээд яг энэ өнөөдрийн хичээлийг дүгнээд үзэх юм бол салхи гэдэг нь бол даралтын зөрүүнөөс үүссэн хөндлөн чиглэлийн хөдөлгөөн буюу цагаагаар үзэгдэл байна. За ингээд салхийг бол яах нь хит хитэн төрөлд бол ангилдаг байна. Мусон салхи, пассат салхи. За тэгээд шожин юуны туйл орчмын зүүн зүгийн салхи гэдэг бол ангилдаг байна. За мөн үүнээс гадна бас дахиад нөгөө тухайн орон нутгийн байдалтай холбоотойгоор бол ангилагдсан ангиллууд бол байгаа. За мөн салхинд юу нөлөөдөг?
салхинд юу нөлөөлдөг юм бэ гэхээр мэдээж салхины хүч урд чиглэл бол тодорхой хэмжээнд нөлөөлж идэг байна. За тэгээд салхийг юугаар хэмждэг юм бэ гэхээр метр секунд, километр цаг баг зангидаа гэсэн зүйлээр бол хэмжих нь. За юу ямар баржаар хэмждэг юм бэ гэхээр билүүгээр гэдэг баржаар бол хэмжих нэ. За мөн энэ салхин дээр бас ярих хэрэгтэй бас нэг зүйл бол тэр нөгөө даралтын зүрх асар их чухал нөлөө үзүүлдэг. Бид нар хүүтэн газар ус буслахтаар зэрэг уур гарч байгаа бол өөрөө тэнд бас тодорхой хэмжээний даралтын зүрх үүсдэг гэдгийг бол илэрхийлж байгаа гэсэн. За ингээд гэрийн даалгаварт гэрийн даалгаварт ямар даалгавар гэхээр зэрэг гэрийн даалгаварт бол пиан салхи гэж юу юм? Гэрийн салхи гэж юу юм? За мөн орон нутгийн салхи. За орон нутгийн салхи гэж юу гэдэг юм бэ гэдэг. Энэ гурван салхийг бол мэдэж авах нь. За мөн газрын зураг дээрээ зүүн зүгийн салхи аль бус нутагт их байдгийг, баруун зүгийн салхи нь аль бус нутагт их байдгийг гэдэг тэр юу бол тэмдэглэж ирээрээ гэсэн. За анхаарал хандсан явдал баярлалаа.